Санзаа гасангийн ууган баярын зохиол өвгөт минь. Өөрийгөө болон зарим нэг нөхдийг яруу найрагч хэмээн бодоход ичих өдр бишгүй л байдаг. Гэхдээ утга уран зохиолын энхэн орон зайд ичиж айгаад явсан юм алгаа. Үзэг түссэн нөхөд төгөө үгийн шидийг хайж утгын чанад шаналж ил явна. Хамгийн гол нь говь тал тэртех алтан ширээ нутагт минь яруу найраг шиг ярддаг өвгөд олон байсан болохоор тэдний маань хэлж ярьж байсан нь үй үй санаанд буухтал ийм бичих болгоо. Өдгөөгөөс 20 гаруй жилийн өмнө нутгийн буурал очиргойтой хээрийн бэлчээрт тааралдаж дөрөв амс хийлгэн эн тэрийг хөөрцүүлээ. Очиргой залуу занд наснаасаа эхлээд энэ зах зээлийн нийгэм хүртэл багийн тоо бүртгэгч, багийн даргын алба хашиж явсан хүн. Дөрвөн цагийн эргэлтэд цас шуур, нар салхины алиндч морины нуруу амрааж, мотоциклийн дуу таслаагүй хүн дээ. Миний багдал ийм өвгөн байсан да. Шинжин бороо шивэрсэн чийхтэй талд хурцнаар ёстой л нэг төөнөж байв. Ойрд хур хайрлаагүй талд өвс ногоо өнг зассан гэж юу хөө. Өвгөн ах маань зуны чийхтэй агаар дундуур дүнсний зөөлөн цэнхэр утаа угалзруулан суунгаа. Энэ цэцгийг хар да. Наран чатан угалзарч байгаа цэнхэр дөлдөө. Ёстой л тэнгэрөө дасан дүрлцэж байна. Энэ цэцгсийн наранд шатаж дүрлцсэн хөөхдөл дээшээ тэмүүлсээр тэнгэр нь ийм цэнхэр өнгөтэй байдаг чинь билүү химэдлээ. Химээн асарлагч хөх тэнгэр лүү ширтэж билээ. Цэцэггүй бол энэ тал мөнч өйдхэр тая. Химээн шүүрсэлд үүнийг шадлаад бичвэл хачин гой утга уян бүхий шүлэг болно доо. Ийн суусна өвгөн. Сая сумын холбооны үүдэнд өнөөх нь ордувын хөл хүнд охин бүдрээд сүйд хийх шахав. Хевлий рүү шархираад явчихлаа. Нодооч хүн дүр нь гарахгүй л байна. Химээн монисон гараараа хевлийгээ тэмрэн. Нялх амтны заяа их юм хойндо. Энэ сайхан хөх тэнгэр нь дээш татж нутгийнх нь өвс ногоо өлмийг нь түшлээ дахиорхи. Ерөөсө энэ өвс ногоо чинь бидний өлмийг эвхийн тул ургасан юм шиг мөнч сайхан да. Химээн шүүрсэлдэж. За тэр дашийн хулыг ч гүйцэх амтэн алгаа. Жигүүртэн ч гүйцэхгүй биз. Ёстой л сүүдэр тэгэл уралддаг буян юм да. Сайн аймгийн наадмаар муу даш зөлөг эдээ ундаага баахан хэтрүүлээд азарга алдчихсан юм гэнэ. Тэгээд баахан гэдэстэй амтанлмор дулчихсан. Нутгийнхаа нэрийг аваад л гараад ирлээ хөөхи сайхан буян гэнэ. Ярьж хэлж байгаа нь ерөөсөө л уран зохиол. Тэр жигтэй яруу найраг гүн ухаан юм да. Ингээд бид хоёр ойр зуурыг ярилцсан дөрөв авлаа. Амгаа зууцаа харшуулан алхлуулах зуурт маний өвгөн. Хоёулаа энэ дутуу хуйхалсан ширийхээр буй. Хүнд муу нэртэй болохоос биш мөрөн цагаан амт юм шүү дээ муу галзуу. Байгаа нь л тэр. Химээн манаа нутгийн өвгөн олноо галзуу химээн нэрлэгдсэн сингээ гойг хэл бололтой. Нутг олондоо галзуу хэмээн нэрлэгдсэн энэ хөх өвгний хамран сарталзаж нүдэн гялалцахаас бусд нь үс гэж хэлж бараг болно. Түүнийгэн хусчхаар эрүү шанаан цэнхэртэй зарим газартаа үсэн сөрвөгөөд ёстой л дутуу хуйхлаад орхисон шир шиг харагддгийг санаад инээж яв. Ин авсаар бид галзуу сингээгойн уяан дээр морио шилгээлэн дөрөө амс хийлгэлээ. Тэднийд уяач дашгүй залуудаа барилдаж явсан сумын зан цэнд очир. Адуучин дандан дорж нарын өвгөд ёс тойл өнөх, ирв ам зодолдуулж, шимэн арих балгац суга бололтой.
Муу хөгшин нь эрг нэг 102-ын дунд л хөл нуглан суугаагаараа аяг шанга дөхөөлөн хаа нэг уулга алдан суул. Очиргаач. За, амар хэн сайн байна уу? Мал сүрэг мэнд сайхан зулсч байна уу? Гэсээр уяач даш. Заан цэнд очир нарын өмнөр хоймор одон суулаа. Уяач даш чи мэнд мэдэх зуртал. Манай очир насаараа дарга байж айлын хоймор авгайн зөөлөн ор эзэгэн сайр байгаад мань мэтийхэн дээгүр одооч гიშгсээр явах юм да хэмээн хөд хөд инээхэд тэрэр цог чэ хуул азрах жаргахгүй хурдан буян юм а нутгийн хаа нэрийг чамтай чамгүй л аваад гарла малаасан дор хогч нь юу гинэ чэ хэмээн хариу барь гэрийн зүүн хойд хоймороос сингээгүй ярээнд оролцож дашийн хулыг энэ дом дээр байтугай гүүцэх амьсгаатай амтан алга да. Барайнд орж ирэхдээ эрчин хэвээрээ салхинд нь сэр үцгшгэл болсон. Ерөөсөл газрын хөрсийг онг татаад л яг хурзээр шороо авч хайж байгаа юм шиг. Энэ цагт хултай уралдах шувуу чавар биз дээ гэхэд дашгүй. Энэ галзуу золиг өнөөхөө балгачихсан байжээ. Муу азаргны маань туурайг хүрз болгож харсан байна шүү дээ. Хэмээн хүд хүд хөхрөв. Зөвхөн энэ хэсгээс харахтал өнөөх бидний ярддаг уран зохиолын хитрүүлэг фантаз шууд утгаараа харагдана. Өвгдийн энэ тэрийг ярилцсан суух зуурт унд хоол болж зун цагийн тарган махыг цар дүүргээд өмнө тавив. Охтлох бараа мах тун ховор харагдаж дашгүй маханд гар хүрч өөрт үлдсэн ганц нэгэн араанд хамаатуулан зажлах гэж эв хавгүйхэн ангалзаж. За та мань мэдтний дэхэмгүй өөх байна дөө. Харин бүх хүнд болж байна аа байна гэд. Заан цэнд очирт мах түхүүлэхэд цаадах нь хариу барихаа бас мартахгүй. Насаран айлын эдээ шүүс хөндөж айлын авган гараас тарган мах зоогсон дарга барахгүй байхад нэг насыг адсхан дээр унтаж аарул борцхон зоглож өнгөрөөсөн мань мэтийн хоолойг давахгүй байлгүй та. Харин энэ уургийн уртыг барьж усны тунгалгыг ууж насны залууг шилж явсан дамдан доржил жаал оролдох байх та хэмээгээд гэдрэг суух. Ад учин өвгөн чи хариу барихаа ер мартахгүй хэг хэг хөхрөн. Цорвоо төгтөө цолоо зүүж алдчихад ундаг ганцтай уурга зүүж явах цагт чинь бол хүрдэж хэл байлаа. Хотоо чи насны хэрд гарч намаржаа зуна ялахаа болсон муу өвгөн. Чиний уургыг авч одсон ороо мор барих нь бүхэл тарган махч аман хийсхээс оролддог болж даа хэмээн. Энэ уран зохиол шиг хэрнэ битүү хатуу онцгой шиг яриа хөөрөөний цаад нарийн учрыг би сайн мэдэх биш. Гэхдээ сонсоход дэндүү амттай. Ийхүү өвгд битүү хатуу хэрнэ уран гоё ярьсаар нар баруна ташгүйст мордох юм болов. Очир өвгөн сумын зан цэнд очир нарын хамт би зүг таарч дөрөө харшуулах болов. За муу галзуу минь. Надад огшин усаан тааруулж байгаараа дахөө. Догшин ус хүртчихэд галзууч явдаг цаг чинь цаддан балбрааж нөв хоёртаа өнгөрсөн шүү. Ойрдоо ир чадахгүй биз. Аяанда өвлжөнд буухаар өдөртөө л хаалгыг чинь нилээж таарна гэхэд сэнгээгүй. За, сайн яваарай. Та наа дарга зангаа татаж. Уй уй өвгөт бидэнтэйг айлгарын авгай хүүхний ариун цэвэр шалгаж явснаа дурсал суулааштай юу. Бууж мордсон айлынхан өгтөг бүртгдэг цаг чинь тэр бугын дэжиттэй хамт өнгөрсөн гэж мэдээрэй. Эрүү чинь байрчихгүй бол өвөлжөөнд буухаар энэ тухай хангалт таярна да хэмээн парпар хөхрөн. Зуны дунд сарын аагмч гэсэн чиг зуусан наран тэнгэрийн баруун хаяг таширлаж хоёр өвгөнтэй хөл хөнгөн мороор алхуулж явхад амгай дөрөө харших дуун царцаан дуунаас өөр зүйлгүй бид нэг хэсэг анирггүй явлаа. Гэтэл очиргой амнэ. Ойрдоо царцаа элбэг болоо юу да? Энэ жил эрт намар ирэх юм байхаа да хэмээн
санаа алдаж. Энэ адуун чулууны хэц чинь амар болохгүй юм шиг багширчаа. Хоёулаа муу элбэг зааныд хоног төрөлхүүтэй бэ энэ тун тааруу сураг байналаа. Уулзаж учир чадахгүй байтал өвгөн өөрийнхөө жудгийг сахихвэ. Биднээс ч олон ах хүн шүү дээ. Төгсгөлийнхөө сэжүүрээс атхан алдаж зогсоо муу гурван өвгөнд энэ хорво нэг шөнийг өгөө байлгүй дээ. Мөнч бяртаа эртэ явсан хүнсэн цас туулын цагаан арслан цагаан болоход шоргоолзонд баривлна гэдэг л энэ байх та. Энэ л хэдэн сумандаан барилдаж яваад хорвоо гилээлээ дэв хөөрхий гэж санаа алдахын үзүүрийг тосч аваад л цэнд очир заа. Бэ тэр жил цэргээс ирчихсэн ёстой л нэг дээлэн дотроо ноцож явах үедээ өвгнийг нэг басчхаад 3 жил дараалан унаж билээ. Мянган цэргийн карантины баярт төрүүлчихсэн. Цэргийн наадамд 2 жил дараалан 4 давчихсан. Халагдах жилээ сахилга алдсан хэрэгээр цэргийн наадамд барилдаагүй юм. Өөрийгөө цэргийн арслан болдгүй юм а гэхэд элбэхэн заа начин болчихно гэж бодож байсан үедээ сахилгад ар унахгүй юу? Бас болоог бай. Улсын аваргын тойргийн барилдаанд нэр зүстэй бөхчүүдтэй гар зурулчихсан. Анз 2 цолтон өвдөг шороодуулсан үе байлаа л да. Энэ үед чинь элбэг зам байтгаа төвдөн дор жаварга ийгч насныхын тоогоор давчихмаар санагдаад гээд инээвхийлэн хөт хөт хөхөрч яагав тэр жил орой зун шиж наадам чинь нэлээн орой болсон да. Манай сумын наадамд аймгийн 2 зан ирж барилдаад олон жил яригдсан нэг сайхан наадам болов да. Олон ч сумын хүчтнүүд зодгоон бүсэлж ирсэн да. Ингэж агаан багтааж ядан явхад минь 3 даваанд элбэг заа намайг авлаа шүү. Аймгийн 2 заан 1 начин аваагүй байхад элбэг намайг аваад байхта яадгийм л болж явчихлаа. Хэрдээ аль голж байсан хэрэг нохой долоо гэж. Тэгээд аймгийн цолтнууд айгаад аваагүй байхад та намайг авлаа. Хаашаа харж унахаа бодоороо гэдэл нэлээн ширвхэн хэлчихсэн. Ингээд элбэг заанта өртөл тэр нэлээд ухраад байх юм. Уурч гэж 4 мөчд ороод адаарчихсан хүн дайраад байлаа. Нэг ширвхэн дайраад барьж авангуут нь хутгаад орхисон чинь хутгааг мултлаад дороо хийчихдэг байна шүү. Тахиман өхтөө эн довн дээр намайг байхад давна гэж сансны чинь гарч шүү гэдэл тавьчихлаа. Огон өвгөн намайг тунаанаас гаргаж өгөх гэж байсан гэдгийг би нэлээд олон жилийн дараа энэ айргийн дэгэ гончиг сүүлд аймгийн арслан болсон Батөчр 2-оо сонссон юм. Яах вэ? Аймгийн 3 цолтон аваагүй болохоор тэр 3-ын ар дээр элбэг эренбэрэ намайг авах болчихгүй юу? Тэгэхэд муу дэгэ гончиг цолгүй аймгийн арслан буйн дэлгэр сумын начин цолтой байсан юм. Тэгээд дэлгэр хэтийн аван осор сумын начин цолтой. Энэ аймгийн зам Батөчр сумын зам цолтой байлаа. Элбэг бед дөрвөөс ам авах болчиход намайг тунаанаас гаргах гэсэн байж. Бэ уурлаж мунхаглан түүнээсээ болоод 3 жил 3-ын даваанд даруулсан да. Элбэг ч 30 дөнгөж гарч байсан болов уу? Биднээс бараг 10-адах хүндээ. Тэгээд л намайг 3 жил дараалан сумын наадамд авч унгаад 4-р жилийн наадмаар мөн л 3-ын даваанд авчихад надад унсан юм. Тэгээд одоо чиний ам биений чинь хий арилсан хойтон аймгийн наадамд үзэн үйдтэй аймгийн цолж ирчихэд байгаа биш үү гэд мордоод явчихсан да хөөрхи хэмээн нэгэн сонсоогүй түүх ярьж билээ. Ийхүү бид
Ногооны үнээр наранд шатад суунгалсан цагаар цагаан овонд гарч ирлээ. Бээч цэнд очир зааны ярианд хөдлөгдөд бараг гэрээсэн өнгөрчээ. Харин зүүн дэнж дээр элбэг зааны гадаа морь мал машин тэрэг хөлхөлдөж харагдана. Энэ зуурт хоёр өвгөн бэбийн рүүгээ нэг сүрхий хараад цэнд очир цэлхэрсэн нүднээсээ нулимс гаргахад нь өвгөн очир та хоёрын уулзаж учирсан наадам олон байсан да. Хөлстэй би ярэ түшилтсэн зогссон өдөрч олон. Альва уулзаж учирах тавиланд ч тоо хязгаар байдаг байлгүй дээ. Чи бид хоёр шиг нэг нь насаараа айл хэссэн, нөгөө насаараа наадам хэссэн хоёрт ухаарч амчаагүй зүйл бишгүй дээл нэг бэ. Өвгөн минь мордээ. Хэдэн хүүхэд муу хөгшөнд нь хань бараа бололгүй горьгүй гээд аргадж зэмлэхин завсарт хормоогон гөвөөд дөрөө авч байсан нь өчигдөр мэт санагдана. Энэ өдрөөс хойш би хоёр өвгөнтэй ганц үг сольсонгүй. Анайл хоёр өвгөн маань нутгийн бүх элбэгтэй нэгмөр уулзаж хуучлахаар аяны төрөө авсан нь тэр байжтай. Ийм л өвгдийн дэрэгдөсөж үгийг нь сонсч явсан. Тиймдээч энэ зэрэгтэй үзэг түшиж үгийн шидэд өдгөөч эрэл мухартаагүй яваа бизээ. Зохиолыг бичсэн Санзаагалсангийн ууган баяр, зохиолыг уншсан Ойдвийн Батсүх.